Өөрийнхөө хүчээр өрөөлийн тус дэмээр өндийн босож өөдлөн дээшлэж шөндөө нойр бүтэн өдөртөө сэтгэл дүүрэн чамлалгүй чанга гатгаж хазайлгүй бат зогсож өөрөөсөө дээшийг бахархан дуурайж өчүүхэн доройг өргөн тэтгэж хэрдэн зөв ажилтай орлоготой хэний ч нүдэнд өөгүй жавхаатай ассан гал ундарсан булаг шиг бадарч явлаа би. Өчүүхэн саадыг би ядуухан бодож өрөөлийн халаасанд мөнх шорвол зогсохдоо өөрөөсөө урваж мөн чанараасаа холдож өөр нэг зам руу халтирч буйгаа би мэдээгүй. Миний хэл бүтэж байвал болов чинийхээс л өртөж байвал барав хэмээн хүний аяганд хоолыг булааж хүүхдийн гар дахь чихрийг шүүрч гуйлтын оронд амьдарч явснаа мартаад хулганы хавхыг өөртөө бэлдснээ ч мэдээгүй явж. Тийм ээ. Тийшээ би нэгэнт халтирч өөрийгөө ч танихаа байсныхаа шанг өрөөлийг дорд үзснийхээ хариуг хуулийг сохор гэж итгэснийхээ гайг худлыг үнэн гэж зүтгэснийхээ лайг биеэрээ эдлэж үйлийн үрээн үүрч битүүхэн харамсаж хашгирч хичнээн уйлавч өөрөө би өөрийнхөө гараар өөрийн гэсэн бүхнийг үгүй хийчихсэн тэнэг толгой. Авилга гэгчийг амьдралд байдаг жирийн л нэг үзэгдэл ажил бүтээх зайлшгүй нэг үйлдэл гэж бодож явсан минь буруу аж. Аав аа, та муу хүн болсон юм уу? Булай бодол тээж бузар шуналдаан дийлдснийхээ хариуг амсаж ялтан болбол энэ биений минь үйлийн үр тэрэг гэсэн. Гэтэл өөрөөс минь ургаж өврөөс минь нахиалсан үр минь өнгөрөх цаг мөч бүхэнд өрөөлийн харцаар чичлүүлж явна. Хайрлаж жаргаа нь хамтдаа мөнхөрнө гэсэн амлалтанд минь итгэсэн хань минь бусдын нүдэнд жадлуулж явна. Намайг төрүүлж, намайг хайрлаж, намайг өсгөснөөс өөр нүгэлгүй насан өндөр аав ээжийн минь миний өмнөөс хараалгаж сууна. Ийм хүний үнэргүй над шиг мэтийг эдгүй хүртэл хөлсөн дээрээ торниулсан эх орон минь миний өмнөөс эргэх дэлхийд шившиглүүлж дууслаа. Ингэж амьдарч болно гэж юу? Үгүй ээ. Тэгж болохгүй. Үүнээс хойш ухаантай бай. Тэгэхгүйн тулд тэнэг миний алдааг давтахгүйн тулд тэнэглэж яваа хэн нэгнийг яг одоо та илчил.